Mamba Weekly News-ийг Black Mamba PlayStation 4-өөс хүргэж байна. Эхний мэдээгээр Ninja Gaiden болон Dead or Alive тоглоомын бүтээгч Tomonobu Hitakaгийн тал төгслөө. Тоглоомын ертөнцид нэр хүндтэй домог төвжүүлэгч Tomonobu Hitakaгийн энэ 7 хоног тал төгслөө гэсэн мэдээ гарсан. Тэрээр Tecmo-д ажиллаж байхдаа Ninja Gaiden-ийн цувралууд болон алдартай дулааны тоглоом болох Dead or Alive тоглоомыг бүтээсэн гэдгээр алдартай. Түүний бүтээлүүд тоглоомын дизайны хувьд маш өрмөц байдлаараа үнэлэгддэг бөгөөд түүнийг тал төгссөнд нэлээд олон хөгжүүлэгч болон тоглогч нар хүн харамсал илэрхийлж байгаа. Дараагийн мэдээ болохоор Battlefield 6 зурвал хамгийн их борлуулалттай тоглоом болсныг EA батллаа. EA компани өөрсдөө бүтээсэн Battlefield 6 тоглоомыг худалдаанд гаргаснаас хойш 5 хоногийн дотор 7 сая гаруй хувь борлогдсон байна. Мөн Battlefield 6 шүүмжлэгчдээс маш өндөр үнэлгээ авсан бөгөөд энэ нэхэвчлэн мультиплеер гормоос хамааралтай. Харин тухайлбал Metacritic-дээр шүүмжлэгчдийн үнэлгээ 100 оноос 83 оноо авсан байна. IGN дээр 5 үнэлгээ авсан нь single player гормон дээр кампайн нь маш богинохон байсан нь тоглогч нарын шүүмжлэлийг ихээхэн дагуулсан. Хичнээн бага үнэлгээ авсан ч гэсэн нэг сонирхолтой юм гэвэл тоглогч нар кампайныг дуусгаад төгсгөлд нь кампайнаа uninstall хийх сонголт өгсөн нь маш их сонирхолтой байна. Ингэснээр тухайн PlayStation ч юм уу аль нэг төхөөрөмждөр илүү их багт хамжиг орон зайг бий болгож өгнө. Дараагийн мэдээ болохоор Quantic Dream студ анхны үнэгүй тоглох мультиплеер тоглоомод танилцууллаа. Heavy Rain, Detroit Become Human зэрэг драм төрлийн тоглоомуудаар алдартай Quantic Dream студ анхны томоохон free to play мультиплеер тоглоомод танилцуулсан. Нэр нь болохоор Spellcasters Chronicles. Дөрөв дэх мэдээгээр Blizzard-ийн ажилтнууд эвлэлэн нэгдгээр санал өгжээ. Blizzard Entertainment-ийн платформ болон технологийн хэлтсийн ажилтнууд ажлын нөхцөл, цалин хөлс болон аюулгүй байдлыг сайжруулах зорилгоор эвлэлтэн нэгдэн санал хураалт явуулж олонхын саналаар ажилтнуудын эвлэлийг байгуулах шийдвэр гаргажээ. Энэ нь тоглоомын салбарт ажилчдын эрх ашигыг хамгаалах чиглэлд гарч томоохон үйл явдал бөгөөд салбарын хэмжээнд ажилтнуудын эвлэлдэх хөдөлгөөний хүчтэй болж байгааг илтгэж байна. Дараагийн мэдээ болохоор Ghost of Yotei тоглоом Европ дахь Sony-гийн хамгийн том нээлттэй хийсэн тоглоом болж хувирлаа. Ghost of Yotei худалдаанд гарсныхаа дараа Европ дахь борлуулалтаараа Sony-гийн өөрсдийн бүтээсэн тоглоомууд дундаас хамгийн том тоглоом болсон билээ. Энэ жил гарсан FC 26-гийн дараа орох нийт борлуулалтаараа 2 дугаар жагсаж байгаа ч Sony-гийн өөрсдийн хувьд бол маш өндөр амжилт гэж үзэж байгаа. Энэ VR төхөөрөмжөө 10 сарын 21-нд танилцуулахар боллоо. Samsung компани 10 сарын 21-нд анхны VR төхөөрөмжөө танилцуулах байгаа бөгөөд уг төслийн нэр нь Project Motion нэртэй уг VR XR нь Apple Vision Pro-гийн өндөр үнэ болон бие даасан аппликейшнуудын хязгаарлалт зэргийг шийдэх зорилготой юм. Төхөөрөмж нь Android XR платформ дээр суурилж байгаа бөгөөд MetaQuest 3 болон Apple Vision 3-тай өрсөлдөх төхөөрөмж болж байгаа. Дараагийн мэдээлэлээр Microsoft компани Windows 11 дээр Game Assist-тэй сайжруулалт хийлээ. Систем тоглоом дотор графикийн тохиргоо, гацаалт FPS хэмжээлт мөн Discord, Twitch зэрэг шууд стрим үйлчилгээнүүдийг ээж хөтч дээрээс шийддэг болсон. 275 гаруй тоглоомыг дэмжиж байгаа бөгөөд хэрэглэгчдэд зориулсан Smart Optimization функцийг нэмсэн. Түүний мэдээллийг хүрэхэд Golden Joystick Awards 2025 олон нийтийн санал хураалт эхэлсэн. Видео тоглоомын салбарын хамгийн том шагналуудын нэг болох Golden Joystick Awards 2025 олон нийтийн санал хураалт эхэлсэн байна. 21 төрөлд хамрагдаж байгаа бөгөөд Best Studios, Most Wanted Game, Ultimate Game of the Year зэрэг ангиллуудыг багтаасан байна энэ жил. Санал хураалт 10 сарын 31-нд дуусах бөгөөд шагнал гардуулах ёслол нь 11 сарын 20-нд Лондон хотод болох нь. Mamba Weekly News-ийг Black Mamba PlayStation 4-өөс хүргэлээ. Mamba Weekly News танд таалагдсан бол лайк, шеэр хийгээрэй.